Дэлхийн монголчуудын амжилт радио 81.3 орлогон дээр суватар болон сонсож буй эрхэм танд гэрэл хийгээ засварлсан гэгэн сайхан өдрийн мэндийг хүргэе. 7 ног бүрийн даваагаас баасан гэргийн яг энэ цаг мөчид радиогийн 3 дугаар студиэс та ганцаараа биш гэсэн гайхалтай гоё оройтойгоор та сайн нэвтрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд хүрдэг. Яг одоо Улаанбаатар хотод 11 цаг 12 минут болсон. Өнөөдөр 2024 оны 10 дугаар сарын 22-ны мемор гаргийн та сайн нэвтрүүлэг эхэлж байна. Студиэд хөтлөгч гэрлээ найруулагч Ганболдын ангарах нар ажиллаж байна. За нэвтрүүлгийн хамтран аялагчаар Nescafe аваа Дубай аялах эрх хожоороо Nescafe за мөн үндэстэн түгээгч, үндэсний бүтээгч 88 фильм хамтран ажиллаж байна баярлаа. За өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдвэн байна. 8 хийгээд шатаж явлаа гэдэг сэдвээр ярилцсанаа. За тэгэхээр ер нь бол зүгээр энгийнээр ойлгоход нэг газраас авсан зүйлийг нөгөө газар аваачаад үн нэмж зарахыг 8 гэдэг ааштэ тий. Одоо жишээлбэл та бөөний төвөөс одоо аваад жижиглэнгээр зарж байгаа чинь 8. За тэгэнгүүтээ одоо юу гэдэг нөх хуучин 50 ундаа гэж байдаг байхад ундаан цэхээс нь яг ундааны цэхээс нь 54-аар аваад та 100-аар аваад 100-аар зарж байгаа бол энэ бол 8 штэ тий. Тэгэхээр амархан ч юм шиг мөртлөө ийм шатах магадлалтай энэ бизнесийг хийгээд бүтлгүүцэн түүхээ өнөөдөр хуваалцах нь байна. Тэгээ та манай шууд эфирийн утасаар холбогдож орж ирээд ямар 8 ийгээд шатаж бүтлгүүцэн тий юунаас болоод та тэр 8-ыг хийхээр болсон. За эргэлтийн хөрөнгө одоо нууц ушвал хід байсан бэ? Одоо дахиж тэр 8-аа хийх үү? За 8-ны юу нь хэцүү бас юу нь сайхан байж гэдэг юм уу? Ингээд сайхан түүхээ хуваалцах нь байна. Ингээ манай шууд эфирийн утас 7777 3883 хэрэг та гадаадаас холбогдохыг хүсвэл 7777 8830 гэсэн утсаар холбогдорой. За тэгээд шууд эфирийн утас авахаасаа өмнөөс утсаар ярих дүрм сойлоо бас нэг сануулчихъя. Хэрвээ та замын хөдөлгөөнд оролцож явбал хөдөлгөөнөө төр зогсоогоод утсаар ярихаа мартуул. За мөн машиныхаа блютуудад холбогдсон жихвчээр ярьж байгаа за мөн утсаа спикер дээр тавьсан ярьж байгаа тохиолдолд таны яриа царгиж эсвэл бүгдхэн сонсогддог учраас эдгээр төхөөрөмжүүдээс салгаад яриараа. За ингээд ихний сонсогч 8080-та дугаартаа сонсогдтоо холбогдлоо. 8080. Эмжил радио байна уу? Аа, сайн байна уу? За, сайн байна уу? Та сайн өдрүүдэд толбогдлоо. Сэтгэл сонс нөхөө. Сассаа. За, ямар даймаа гээд бүтлгүүцсэн бэ? За, би нэг манай намайг нэг юм хийж үзээч гээд нэг 40 сая төгрөг гаргаж өгсөн. Аа, за. Тэгсэн чинь битээр урагшаа яваад нэг уцааруулж ирж зарыг гэж бодоод. Аа. Тэгээ уцааруулж ирсэн чинь уц маань хутлаа болоод. За. Тэгээд за юу авах вэ? Хоёлаастай юм аваад бутсан шүү гэх гонжи орсон юм. За. Тэгээд за юу авах вэ гэд хоёр найзтайгаа цуг явсан дөрүүлээ. Тэгээд нэг түншин надаа ингээд подалкнууд байна аа. Мянган шиг гэн ингээд бөөнт нь гэж байна аа. Хямтхан гэдэггүй юу? За. Тэгэхээр за тэгвэл хоосон бутсаж хахаар мянгуулаг ин авчи ингээд инстаграм буст мүс тэгээд ингээд зарыг гэд тэгсэн чинь одоо тэгээд 800 дээр ирээд гацсан. Ээ 200 зарагдаад 200 зарагдаад 800 үлдсэн юм уу? Тий. Ээ. Одоо тэгэхээр чи ер нь иймэрхүү нэг паянтай 800 подалка дарах уу, байх уу гэж хэлсэн. 40 цай төгрөг хав дарцсан суудаг юм шүү дээ ер нь бол тий. За яг хуу 100 болно. Тий. Нөхөр нь уралж гин уу гайгүй юу? Уурлагвэ минийэр хийгээ үдсэн болсондоо гээд одоо 800 бодлого дараасаа чи нөгөөр нь. Үдсэн яагаад бүтлгүүдцээ? Утс маань нөгөө нэг би өөрөө лангуугүй зүгээр фэйсбүүкээр ч юм уу зарыг гээд авах гээд. Аха. Тэгсэн чинь фэйсбүүкээр зарагдах үнээрээ урдаа зарагдтив юм байна. Аа, за за за. Тэгээ бүтлэг. Аа, зөө зөө зөө. За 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 за. Холбогцсон баярлаа. Өдрийг сайхан. Өнгөрүүлээрэ. За тэгээд 100 цаг эрэндээр 800 бодлого зарандаа хойлоо. Зарандаа. За. За. За надаа одоо нэг юм айхтар. Одоо би чинь үйлчилгээний байгууллага ажилуулж байгаа л одоо дампуурсна стоцвол одоо яг ингээд 8-нд нэг бүтлгүүцсэн түүхч бас гайгүй юм шиг байна. За дараагийн сонсогч 9911 дугаартаа сонсогдтоо албаглаа. 9911. Эмжил радио. Оо сайн байна уу? Сайн байна уу? Та сайн өдрөлөг талбаглаа. За таныг сонсож байна. Радиогоо унтраач хөө. Давхар сонсогдтоо дээ. За. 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 Би ч одоо нэг бизнесийн пайн гэхээр бүтлгүүдгээс илүү бас нэг анхаарах юм байна л та. За 8-ийгээд шатаж явсан түүхэл ярьж байгаа штэ. Яг өөрөө тохиолдсон гээс. За. Харин тэгээ хамаг бол нэг цанхүүгийн цахилгаадыг айгуу цайн цахил өстө юм байна. Аа.
тэрнээс л одоо ямар ч бизнес хийсэн манайх нэг одоо сайн түүний ашиг олоход бараг 500 мянган өрчөж юм уу юм зардал их гард өгөхгүй. Тэр би бас янз бүрийн бизнес хийж явлаа да залуу оюутан байхдаа. Аа. Би бас нэг дээрийн оюутантай би чи 95 6 оны. Аа. Тэр би нэг энэ дотоод үйлдвэрлэдэг гутал авч хөдөөж зардаг байсан. За. Тий, тэгээд тэр чинь одоо нэг картын бараа болоод юм хуур болоод тэгээд хөдөөж зарж ирсэн чинь нөгөө чинь хөдөө байдаг дэлгүүр Улаанбаатарын дэлгүүрч үнэн адилхан байж юм биш үү? Хм, тийм үү? Тий, одоо дээр үуч одоо тэр ирмэг доо. Аа, за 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 за. Тэгвэл би чиндээс үйлдвэрээс бүний өнөр авлаа гэдэг авшаад нөгөө Дэнч тах гэдэг шүү дээ. Тэгээд би бүтгүүлж байгаа байхгүй. Тэгээд тэр дэнч тах зүйлүүд ажиллахгүй үү. Энд бас ажиллахгүй юм байна. За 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 за. За за за. За холбогцонд баярлалаа танд. За. За. За тэгээд 90 оны одоо тэр 8-ны одтой яг эд одоо 8-аар болсон хүмүүс бол одоо бүр томчууд болсон тий байгаа ч уу ягаа тэгээд амар шатжсэн ч хүмүүс байгаах тий за тэгээд дараагийн сонсогч 9-15-та дугаартай сонсогчтой холбогдлоо 9-15 Эмжил радио байна уу Биний хөвгөлтэй төв яриадчих юм За нэг одоо 1992 оны мэдгэт юм бэ. За. Ани хүүхдээ гаргачаад бүр хийх юм бол яг нэг 888 хиймээ гасаа өдөр хүүхдээ армаар байх. Тэгээ манайх тэр нэг цавдгаас сургуулийн дэнд байсан баггүй юм нэг карма өрөө. За. Тэгээд нэг цал 200 төгрөг байсан. За. Тэгээд дөрүн талхаваад. Аа. Нэг талхаа идэв штэ өөрөө. За. Тэгээ нөгөө гурван талхай шагилдаг байхгүй орой талх шагилдаг байсан үү? Аа нөгөө талх олдохгүй олчон гоо. За тэгээд 200-аар авсан талхаа хэдээр зарах уу? Аа биш 200-аар авсан талхаа 5 талх авж байгаа юм. Аа. Тэгээ нэгийг нэгдээд 800 төгрөг болно шүү дээ. Тэгээ нөгөө нэг талхаа 250 төгрөгөөр шагилж байгаа орой. Аа за. Тэгэхээр нөгөө 1000 тасаа бариад авдаг гэсэн баггүй. Аа, ямар ч гэсэн өөрийнхөө талхны мөнгөийг гаргаад авдаг байсан байх. Өөрийнхөө талхны мөнгө. Тийм байх, тийм байх, тийм байх, тийм байх. Баа, тэгээ эхнийхээ өдөр зарч баа нөгөө талхаа. За. Баа, дараад нь дахиад өглөө гараад 5 талх авлаа. За. Баа, тэгэл цэдгэр нэг түүцэн ус одоо маний үеийнхэн мэдсэл байгаа. Би түүцэн уур та талхаа тавьчаар зарх карт багчин сэт гэх юм нөгөө талхыг чинь аваа яадаг лээ нэг юм. За. Тэгсэн чинь цагтаад баригтаад. Ээ. Цагтаа ураадаг байсан тэр их. Тэгээд цагтаа таадаа дахиж ингэж юм талх мах болохгүй шүү. Тэгээд нөгөө цагтаагаас нуусах бас зарцтайгаа багхгүй юу? Үнчин тэгээд нэг 5 одоо тэр чинь 200 төгрөг л олох гээд шүү дээ. Аа. Тэгээд нөгөө цаг зарцтаад маргааш нь дахиад нэг тэр түүчний нэг хүн чи ингэж багсаж хороо. Арай шахалхаар айгүй юу юм байна. Цагтаа юм байна. За. Нэг арын арх аваа гараад ир. Тэгээд нэг талхтайгаа авах би зараад ир гэхгүй юу. За. За тэгээ нөгөө талхаа нөгөө цагдаагаас нөгөө дахиад дөрөв талхаа бариад гараад ир байгаа. Аа. Кармандаа нэг арх хийсэн бид чинь 30 төгрөг өгсөн юм болоо. Аюу штэ. За. 30 төгрөгөөр чамд зарж байна. Тэгээ бас дахиад талхаа өгсөн чинь нэг хилгүү хүн ирээд. Аа. Арх хийж авъя гэдгээр зэрэг аа за хитээр авах юм гэж. Аа хуруу амаа гоцглоо гэдэл тэгээд Би ингээ тагтаа байдгийн шүү. Ингээд мөр зүрээ таагаал ингээ бид нууцхан зардсан шүү гэдэг хаа болтой байна. Аха. Тэр энэ тэр тэр мухад очиж байгаа бол нөгөө төгтөө өгөл карманд нь хийдэг бол миний партны мөнгө атгуураа би чи арьгаа зарцсан гоо бараг талхаа зараад чи яад явах юм гээл. Тандрал нөгөө талхааны түүцнийхээ хүнд өчөө гэртээ ороод нөгөө мөнгөө өгсөн чинь юу нөгөө 30 төгрөгтэй 10 төгрөгөөр ээ чаасаа бүр талхаа чаглаагүй архиа нэг тийм нэг болсон шатсан төгөөхгүй за хамсам ямар хүмүүс шатдаг л ах нэг тийм нэг тэр үед нэг амьдрахчээс нэг тийм жижигхэн тийм шаталтай аа хашин болгож ярьж байгаа юм чинь нэг амдэрлийн тэр үчи хэцүү байсан да 10 тийм ээ тийм тийм картны бараа нэг хүний карт цуглууд талхаа авдаг байсан хандлага байгаа маа. Аа. Энэ нэг тийх өөрх юм байла. Тэмхүүрхэн чадталтай.
За холбогдсон баярлалаа танд. За баяртай. За баяртай. За бидний хүүхд ах талхчаа одоо төрөг 40 талх гэдэг дөрвөлжин талх байдаг байлаа. За тэгээд төрөг 70 мөнгө гэдэг датар талх байдаг байлаа. За тэгээд сүүлд манай дарханд бас нөгөө нэг номин гэдэг талхны зээх нэгдэ тэр номингийн талх үнэхээр гоё талх байдаг байсан. Тэгээд ингээд талхчин сүүлдээ бүр нөгөө нэг юм ховордоод картын бараанд ороод картаараа нэг айлд хоёр талх жилүүдэ оноотдаг байсан. Ийм үед одоо бид нар чи амьдарч байлаа шүү дээ. Тэгээд саяны ихч бол одоо нэгийн жишээний ингээд талх хүртэл шагал зардаг байсан үе бэ. Авид амьдарчлаа шьт. За дараагийн сонсогч 88 тик 2 та дугаартай сонсогчтой холбогдлоо. 88 тик 2. Эмжил радио. Оо, но. Сайн байна уу? Та сайн өдрөлд холбогдлоо. За таныг сонсож байна. За баярлалаа. За. А би бас нэг юм хэлэх гээд байна. За. Би бол өөр эрчим хүчлийн сорилогч аахгүй юу? Аа, за. За, тэгсэн чи дэж бас ирээд онд. Бас ажлаа ажгаар мөнгө олгосоо надаа. Аа. Гэртээсэн мичтэй билетийг 150 төгрөгөөр зараад. За. Гурил аваа. Тэр их гурил ховор байсан байхгүй юу? Аа. За, гурил аваа л энэ цайц зах гэж дөнгөс нэгцсэн байсан. Тэндэр лангу аваад зардгийн боллоо. За. За, минийхийг өрөөс авдггүй. Тэд нөгөө авдаг үйлчлүүлэгчтэй. Аа. Тэдэн авдаг. Аа. Тий. За, тэгээ би ч нөгөө эрчим төвчлэгийн нэг юм болохоо баян гүмж явдаг ажил хийдэг. Аа. Аа. За, тэгээ нэг хоёр өдөр суулаа бардггүй. 3 өдөр суулаа бардггүй. Тэгсэн манаа нөхөр одоо болиул яас юм бэ? Тэгээ би бутаар билетик нээж мөнгөгүй гурилчгүй үлдчихсэн шүү дээ. Гурилаа тэгээ яас юм өөрт өөртөө идээд үү? Үгүй. Одоо тэгэл ахトゥу нэстэ тараахгүй нүгөө авсан шүү дээ. Гурилаа танах энийг ав, танах энийг ав. Мөнгөний дараа нүг гэдэгэн гурилчгүй билетикчгүй болсон шүү дээ. Ээ чаас. Тийм л нэг аймаа хийж үтсэндээ амьдралтай. Тэгээд ерөөс өгөн байлаа. Тэгээд л чаддаг ажиллаа л хийж ин да. За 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 за. За холбогдсон баярлалаа хөө. За. За. За энд төгөлдөр ингэнэ. За наадах ч одоо ямар сэтгэл цэвтэй сэтгэв бэ? 8 гэдэг чинь манитын хийх ажил биш ээ. Манайх нэг 17 онд дэлгүүр ажилуулдаг байлаа. Тэгээд олон паян байна. Ганц нэг паянгаа бичээ. Тухайн үед яг тамхины үйл гарсан сургууль цэцэрлэгийн ойр орчимд тамхи зарахгүй гээд би тэр үед чинь яг тамхи татдаг эд үе дээр байлаа. Тухайн үед дотор амар бодоод тамхи зарвал ашигтай байх, цүм хийх юм байна гээл. Тэгээд ширхэглэж их зарсан. Үеийнхээ бацаануудад ширхгийн 400 төгрөгөөр зараад хайрцагаар нь 5k зар солирдог байлаа. Тамхи бөөнд зардаг ахүүтэй танилцсан. Тэр ахаас авдаг. Гэхдээ энэ тамхи зардаг гэдгийг гэрээхэндээ хэлээгүй. Зунжангаа би чинь бүр цүм хийгээд тэгсэн намар 11 сард баригдсан байгаа өстэй. Тэгээд торгуулаад хамаг тамхиа өгсөндөө сто грэхэндэ алуулж илээ. Шунал ихдүү шулан болно. За тэгээ хууль бол хууль юм байна лээ гинэ. За дараагийн сонсогч 9666 та дугаартай сонсогчтой холбогдлоо. 9666. Эмжил радио. А сайн байна уу? Өдрийн мэндийг. За сайн байна уу? Та сайн өдрийг толбогдлоо. Таныг сонсож байна. А байна за. За би нэг дэлхийн дээр үйл төхөөр. За. За 90 биш одоо 91 онд хаан оюутан байсан байсан. Тэгээд нэг гамдаг хийдэг үеийсэн. За. Тэгээд найзтайгаа ирээн л үгүй. Баранд яваад хэрэгээ. Тэр үеч нэг 7 нагт нэг удаа л богоо явдаг байсан үйл дээ. Аа. Тэгээд ирээн дээр очиад хойлоо бараа гаваад нэг 2000 долларын бараа алдаж ирсэн. Аа 2000-аа тэр үе 2000 доллар чи амар их мөнгө үстэй. Тэр амар их мөнгө л дээ. Аа. Тэгээд тэр яаж алдсан гэхээр одоо яг хүмүүс бол тэр төрөөд нэг монголчууд биенд аюу сайдчих гэсэн үг яахгүй юу? Ахаа. Тэгээд нэг буудлаа буучаар нэг хатуудаа тэлээрээ захиалдаг. Нөө тэр үе чинь богоон ирээнээс ирээний багт гэж байхгүй. Тэгээд хатуусаар явдаг 7 хоногийн удаа гарддаг. Тэгээд хоёрхан билет энэ 7 хоног гарнаа гэдэг хэрэг. Найз утга нэг нэгээр гарчаа. Би энэ л зам тарчээ. Дараа нь чи гар гэ. Тэгээд бас нэг хоёр зал байсан тэр хоёрд бас нэг нэгээрээ гарахаар болоод. Ахаа. Тэгээд билетээ захиалчихдээ. За. Тэгээд Филед захиалаад 2 хоногийн дараа филед мань гарна гэж урд өдөр нацаагаар очиж байгаа байхгүй юу? Тэр үчир нэг ачаа ачнаг нь чирмэлтэй машин очиж байгаа байхгүй юу? За. Тэгээд нэг 6 том гахаага ачаад. Тэгээд нөө найз мань гахаа өгдөг. Би өөрөө хачаад байгаа. За за. Яах чиг. Тэгээд шүн маргааш нь филед гардаг. Нөө ачаа ачаад л ачуулсан доор нь орсон. Тэгээд явсан чи миний билет гараагүй. Нөгөө залуу билет гарсан байдгийн. За. Яасан бэ гэдэг буудлын хүмүүс асан чи буудлын хүмүүс маань хоёр мэдээгүй юм тэр хоёр залуу чи энэ хоёр залуу яхаа байсан битэд явна гэж билет солиж штэ гэж хэлж байгаа байхгүй. Аа. Нэг билет захаргасан хүн солих нь болохгүй тэр залуу. За. Тэгээд
тоо нэг дахиад ачмж нэг нөгөө хоёр дахиад ачсан. За хоёр ингээ миний ачааг аваачаа. Тэгээд ингээ дам ууд дээр хараад ууцъя. За. Тэгээд тийг нэг нь тэлээ. Тэрсэн чинь баах том. Дараад нь дараа нь гарч ачаа манад уулсан. Тэгээд тухайн үед яг нэг төмөр зөв цагдаа магдаа гэх нөхнөө олж байгаа юм л та. Чин зөрөг гэдэг одоо өөр чинь байд юм өө. Тэгээд одоо аа нэг юм бүү. Тэгээд нилийн болсон тэр нэг олсон мөртлөнгөө олж чадаач. Тэгээд хайчих. Тэгээ барыгаа авч чадаагүй юм хүнээ олсон мөртлөө? Тий, тэр үе чинь цагдаа шүүгч их сонин байсан үе. Тэгээд яагаад олдсон юм хэлээ. Тэгээд тэр нэг чойрын нэг зал байсан чин зөрөг гэдэг нэг сэдэн мөлөнг өмөрөө татгасаа. Тэгээд хийгээ найсан шүү. Тиймэрхүү өөр чинь гол зөндөө л байсан дөө. Тэгээд зөв зөв. Тийм юм бат чинь дөө. За за. За холбогцсон баярлаа. За. Заалан Батар хотод 11 цаг 27 минут болсон нэвтрүүлгийн хамтран аялагчаар Nescafe ава Дубай аялах ирэх гэж байгаагээд Nescafe хамтран аялаж байгаа. За аялалтай Nescafe урамшил төлбөр одоо 3-р жилдээ явагдаж байна. За ингээд өмнөх жилүүдэд бол Вьетнам болон Япон орнуудаар аялуулсан бол энуудад Nescafe кофега аваад Дубай аялах ирэх гэж байгаа нэртэйгээр Монгол орон даяар явагдаж байгаа. За 10 сарын 15-нд эхэлсэн 12 сарын 15-ны хооронд явагдана. За сар бүр Дубай аялах хаадсан iPhone 16 гар утсны тодорно. За 14 оноо тутамд iPad сая төгрөгийн говийн одоо эрхийн бичиг за тэгээд амралтын газрын эрхийн бичиг гэх мэт ийм олон гайхалтай бэлэгний эзэн болох боломжтой. Зүгээр нэг кофе аваад шүү дээ тийм ээ. За тэгээд хөтөлбөрийн хугацаанд нийт 44 азтан тодорхой нь байна. Тэгээд та Nescafe Gold, Nescafe Classic, Nescafe Mix кофе удалтаа аваад и баримта WooBox бүртгүүлснээр сувлаанд орцох хэрэгтэй болж байгаа. За ингээд Nescafe Mix кофений хувьд заавал хайрцагаар нь авч яж оролцох боломжтой болохыг бас анхаараарай. За мөн давтан худалдаа тэгээд кофе чин дуусчлаа эсвэл одоо энэ хугацаанд кофе чин дуусчлаа эсвэл одоо та ээжтэй ч юм уу авдаа ч юм уу тийм ээ бас кофе авч өгч болно шүү дээ. Ингээд худалдаа авалт хийж и баримта бүртгүүлэн хөтөлбөрт оролцох тусам та эрхээ нэмснээр азтан болох магадлал улам нэмэгдүүлнэ гэдгийг бас манайхан ойлгож байгаах тийм ээ. За ингээд азтангууд маань сар бүрийн 1-н 16-нд Анунго Facebook хуудсанд явагдах лайвар тодорно. За ингээд баримта ямар линкээр хэрхэн бүртгүүлэх гэх мэт дэлгэрэнгүй мэдээлэлээс Анунго компани Facebook хаягнаас нь аваарай. За ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар Nescafe аваад Дубай аялах ирэх хожоорой. Nescafe хамтран аялаж байна. Баярлалаа. Манай шууд эфириутаас 7777-3883 хэрэв та гадаадад салбарцах хүсвэл 7777-8830 өнөөдөр бид хамт та 8 хийгээд шатаж явлаа гэдэг сэдвээр ярилцж байгаа. Дараагийн сонсогч Ирис Тигэстэй дугаартаа сонсогчтой холбогдлоо. Ирис Тигэс. Эмжил радио. Оо сайн байна уу гэж юм. Сайн байна уу? Та сайн өдрөлөг толбогдлоо. За таныг сонсож байна. Аа би нөө хөгжмөө унтраадсан байсан нөгөө сэдвийг мэдэхгүй байна. Ямар сэдв юм бол ярих сэдв? 8 эгээд шатаж явсан түүхэл ярьж байна. Аа тийм үү. За тань тийм үү? Аа 8 удаа хийчихсэн. За. Энэ нэг хүмүүс тасалж туулж байлаа. За. Ярих юм уу те? Хата тэгэл 8-аагаар шатсан л болоо тэгэл ярина штэ. За. Барилгын компаниуд 80 хүнээс дахиад аваад барьбра барихгүй алгуулцсан хүмүүсийн хүмүүс байгаа. Тэгээс сүүлд нь 10 гаруй жил зүгээр явж байгаа нөхдөд ял аваад явсан л ба. Та тэр байрныхан захиалагч иргэн юм уу? Тий. Ер нь бол 40 орчим хүний зарилсан гэсэн үг захаа. За энэ бол залингийн хэрэг. Энэ зүгээр л бид нэр ингээд 50 ундаа аваад 100-аар зарж байгаа шатсан түүхээр ярьж байгаа. Наад чинь бол бүр залингийн хэрэг болчлаа. За холбогцсон байрлаа. За. Өөрийнхөө хийжсэн 8-аг ярина манахаа. За одоо дахиад нэг сануулхаас. За яг сэдвийнхаа дагуу яриа шүү. Та ямар нэг 8-аагээ чатаж бүтлгүүдчээсэн бэ? Тэг ямар 8-аагээд за эргэлтийн өрөнгө нь одоо тухайн үед нууцш бол хийдээсэ. 8-аанаас юу н хэцүү, юу н сайхан юм бэ гэж ярьж байгаа. Тэрнээс үүш одоо байранд захиалга өгөө, тэр байранд гэсэн чинь одоо ашиглалтанд ороогүй ингээ энэ бол заллингийн хэрэг шүү дээ, тийм ээ. За энэ сэдвээ манайхаа ялхад салгацгаараа. За манай шууд фриутас 7777-3883 хэрэг та гадаадас холбогдох хөсвөл 7777-8830 дараагийн сонсогч 8518 та дугаартай сонсогч бодло 8518. Эмжил радио. Байна. За өдрийн мэнд төг. Сайн байна уу? Та сайн өдрөлөө толбогдлоо. За таныг сонсч байна. За би тэгээд болсаа. Өөрөө чи үе юм л дээ. Аа за. За тэгээд яг миний үе чинь одоо амьдрал гинт хэцүү болоод. Тэгсээ. Тэгээд 8 хийлээ. Ундаанаас халуулаа, талхсарлаа. Чагмагатай юу гэж бүгдийн гарснаа.
Тэгээд явандаа өөр тохон дээшлээд нөгөө нэг касет үйдэн шүү дээ. Аа. Касет зардаг байсан байхгүй. За. Тэгээд ажилласан чинийг за ингээд нэг 20 ширхэг касет нэг дөрвөлжин юмд ингээд багласан байдаг байхгүй. Баглагч яг хийгээд ингээд тэрний дуу нэг дуу гэсэн. Тэрийгэ бариад ингээд машинуудаар яваад зардаг байсан байхгүй. Аа. Тэгсэн нэг дэмжийн мянган зах зээл зардаг байсан. Тэр үед чинь тийм касет одоо яг нэг касет зардаг түүцнээс авал 500 төгрөгөөр авдаг гэсэн сүүгэ касет. Та тэгэнгүүт хидээр авах хидээр зардаг байсан. Байхгүй. Гэхдээ үчи тээ. А та өөрөө юу гэдэг бас байхгүй тий. За. 180 төгрөг байсан шүү дээ. Шилхэн. За. Тэгээ 180-аар аваад өөрснөө ингээ гараараа өчнээ тэр чинь. Одоо Эрдэнэ ат төвшин төгс адар сүрэн төмөн дэмбэрл гээд. Аа. Тэгж өчөөл ингээ тэгээд 500-аар зардаг байсан аахгүй юу? Аа, 180-аар хоосон касет авангуудаа гэртээ биччихээд тэгээд эргүүлээд 500-аар. Би бол дандаа тэр дуутаа касетийг л 500-аар авч ирсэн л да. Аа, тэгээд та болохоор машинуудаа 500-аар зардаг байсан биш гэртээ биччихээд тий. Тэгэх чинь тэгээд 18-аас 13 дөрөв настай л хөөхтүүд бичмэж гэж ахын багц өрөө тоохчихо. Тэгэл авчин. Тэгсэн чинь нөгөө тэр чинь ингээ 2 нэгтэй 10 байдаг, 2 хайрцагтай 20 байдаг аахгүй юу? За. Тэг 20-ыг ингээ нийлүүл эскотчж яваад бүх дуунуудаа хийгээ. Тэгээд машинуудаар яваад дэмжийн мянган зах зээл зардаг байсан. Аха. Тэгсэн чинь яа та. Нэг машин хөдөөний машинд үзүүлэх юм чинь таны яриа цаашлаа явчлаа. За хөдөөний машинд үзүүлсэн чи. Хөдөөний машинд зардаг байсан. Тэгсэн тэр ах 2 гэсэд авсан. За. 2 гэсэд аваа 1000 төгрөгөөр за тэгэл 2-ыг зарчлаа гэл цаашаа явж байгаад дахиад нэг машинд үзүүлсэн чи дотоох касетнууд маань алга. За. Нөгөө нэг дотоох касетийг аваад хайлтгийн утаа хийчихгүй юу? Аа нөгөө хүн чинь үү? Тий. Аа. Тэгээд 12-3 шиг миний касетнуудыг яваа дан хайрцгууд нь жоохон хөвгтэйсэн. Аха. Дан хайрцгууд нь буцаага ихэр чинь мэдхгүй би. Аха. Тэгээ авч яваа тэр чинь одоо миний орлогол байсан шүү дээ. Тийм үү? Тэр яасан муухан хүн бэ tie? Тийм. Тэгээ дараа нь манаа нэг дээдний ах үү дээдлээ. Нэг хүн 5000-ын хөвчмийг 3500-ын хөвчмийг юугаар дараараа 3500-ын хөвчмөг дараараа гэсэн чинь манай хооронд нь зогсож яваад 5000 төгрөг хариулчихсан 2500 төгрөг хариулж өгөөд тахгүй хүмүүст. Аа. Чи 1000 төгрөг алдчихагойд. Тийм бай. Аа. За 10 хэдэн тэгээ зарцсан. Би тэрийг тэгээ хараа зогсоодсон байхгүй. Тэгдэгж байгаа болоод наа чи 1500 хариулчих юм шиг байхаа гэж. Юу лээ гэдэг. Тэгээ бас нэг хөөрхөө өөрөө тэрийг тэгээ 10000 төгрөг шатчихсан. Нөгөө хүн тэгээ бицгээ явчих мөртлөө загинсаар байгаа тэгээ тэр 10000 төгрөг авч байгаа юм шиг. Аа. Амар ч ашиггүй. За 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 холбогцонд баярлаа. Баярлалаа. За. За Баатар Сүрэн Цээ гэдэг сонсогч маань манаа найз дандаа нэг талын гутал авчихсан байсан шүү дээ. Харин авсан хуужаан зарсан хуужаан гэсэн үг л алтаа хоншоортой буцаад очисон чинь бэлдээ тавьчихсан байсан гэсэн гинэ. За бас басчгийч шатаагүй л юм байна тий. Явчихсан өрөөсөн гутал очиж зүв болгож авсан л юм байна. За а гэрлээгч маань яг ууртай байгаа мó да гинэ. Намайг одоо баян ингээл яана дээр байж байгаа юм шиг энийгээ л тачхил энийгээ сууж идэг гэж бодоагүй үсттэй. Энд чи нэвтрүүлэг нэвтрүүлгийн онцлог гэж бас байна штэ. За Улаанбаатар хотод 11 цаг 35 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үндэстэнд түгээгч, үндэсний бүтээгч 88 фильм хамтран ажиллаж байна. За 2023 оны 11 сарын 27-ны өдөр анхны кино контентуудаа 88 фильм сапара цацаж үйл ажиллагаа эхэлсэн байна. За тэгээд дотоод гадаадын 1000 гаруй кино контентуудыг албан ёсны эрхтээгээр дууд үрсний өндөр чанартаагаар хэрэглэгчдэд хүргэдэг гар утсан зориулан бүтээгдсэн аппликейшн юм байна. За одоогийн байдлаар дэлхийн 60 гаруй улсаас монголчууд манай нэтний апыг одоо хэрэглэдэг юм байна. Тэгээд гадаадтуудын олон кино контент үйлдвэрлэгч, хувь хүн, продакшн, албан байгууллагуудтай хамтран ажиллахын зэрэгцээ өөрсдийн одоо 100% хөрөнгө оруулалтаагаар 10 ангид 2 сериал 7 дугаар бүхий контентыг хийж бас хэрэглэгчдэд хүргэсэн гэж байна. За мөн гадаад дотоодын кино контент үйлдвэрлэгч нартай одоо продюсерингийн чиглэлээр хамтран ажилладаг. За Монголын кино контент үйлдвэрлэгч нараа дэмжин хамтран ажиллах зорилго тавиа ажиллаж байгаа юм байна. За мөн оюуны өмчийн одоо хулгаан талаар сурталчилгаа хуулах хийж хулгаан кино контентийг хуурамч одоо пэйж, групп, телеграмаас үзэхгүй албан ёсны эрхтэй одоо платформудаас дууд үрсний өндөр чанартай үзхийг одоо урайлж байгаа юм биш үү манайхаа. За тэгээд
кино контент нийлүүлэгч болон дамжуулалтыг хариуцагч 88 фильм талуудын санхүүн шилэн буюу төлбөр тооцооны систем нэгэд нээлттэй гэдэг гинэ. За нийлүүлэгч тал нь төлбөртэй түрээсийн кино контентын борлуулалтаа өөртөө ингээд шууд бүрэн хянаад явчихсан юм байна. За аппликейшнаар Монголд анх удаа 2024 оны 5 сарын 15-нд одоо олон улсын нөгөө нэг тулаан байдаг штэ нөгөө нэг зодоо зодолтоод байдаг тэр тулааныг шууд дамжуултыг бас амжилттай дамжуулсан гэсэн байна. За аппликейшнаар Монголд анх удаа 2024 оны 9 сарын 16-ны өдөр зурагт ном комиксыг захим хөлбраар бас байршуулсан. Одоор хөгжүүлэлтийн ажил нь хийгдэж байгаа гэж байна. За аппликейшнаа гар утсандаа татаж авсан тохиолдолд автерээс шууд Facebook Messenger лүүгээ дамжин орж админтаас холбогдох боломжтой гэж байна. За хэрэглэгчдэд тулгарсан асуудлыг одоо өглөөний 10-аас шөнийн 1 цаг хүртэл 88 Филис Монгол пэйжийн админтай холбогдсон шийдвэрлүүлж болно гэж байна. За аптерх кино контентыг хулгайд алдагдах асуудлаа сэргийлэхүүднээс хөдөлгөөнт кодны системийг нэвтрүүлэн ажиллаж байгаа гинэ. За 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 ингээд та 88 Филис Монгол гэж шууд 88 Филис Монгол гэж салахгүй гэрвчээд Facebook руу орох боломжтой байна. Тэгээд та хэрвээ Android үйлдвэрийн системтэй утастай бол Play Store-осо за тэгээд Apple барьдаг бол App Store-осо 88 Philips гэж чичээд гар утсандаа татаж суулгах гэнэ штэ тийм ээ. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар үндэстэн түгээгч үндэсний бүтээгч 88 Philips хамтран ажиллаж байна баярлаа. За дараагийн сонсогч 88 Arafta дугаартаа сонсогчтой холбогдлоо 88 Arafta. Эмжил радио. Аа үгүй. За сайн байна уу? Та сайн нэвтрүүлэг холбогдлоо. Сэтгэл сонс нөхө. Аа сонссоо. За таныг сонсож байна. Би ч одоо насаараа 8 ээж юм. Алдаж онд шатаж олж зөндөл явсаад байна. Хамгийн супер шатсан гэх юм бол өөртөө юу яасан бэ? Би 2000 оны үед чанаг хийхээр гаргаад экспортлоод нэгсэнд одоо контрабандын аймаг л дээ. Аа за. Энийг одоо радиоор ярахаар зүгээр үү? Аа тийм ч одоо тухайн үед нэг шийтгэлээ амлацсан. Аа за за за. Аха. За тэгсэн чи яасан? Тэгээ яг би юу яадаг? Нэг яг чон ид дүнд ороод модонд ороод тэгээ би угаасаа түүхэд экспортлж гаргадаг байсан. Аха. Тэгсэн чи нэг хятад надаа чон аваад ирэч гээд. Тэгээ би санаанд явж байгаа замдаа нэг хоёр чан бууда тэрийгэ машиндаа очиж яваад тэр авиас дарчихгүй. За. Тэгсэн чинь 4700 юанаас зарчихдээ. Тухайн үед юан 100 мэдэн төгрөгтэй байсан. 4700 гар зарчихдээ. Юу л юм бэ? Тэгсэн чинь нөгөө чан энэ ч ястаа одоо жинхэнэ үнд ороод алж байгаа шүү дээ. Төвөнгөт нь чан авдаг байхтар гээд ирээд 1200 чиргүүл толгоо чан аваад 1200 бүх тийм их үү? Тийм. За. Тэнь зах дээр хэмжүүд зогсоож байгаа бодлогож байгаа. 1600 чан аваа. За. Түрүүн тэрний чин зөрг гэж нэр нь гарч ирээд байгаа шиг үлээ. Цагдааг нь нөхөр. Оо би чам гаргаад хэлэр гаргаад. За. Нэг түвэр замын цагдааг нь нөхөр багхгүй тийм. Аха. Энгүүртэ зам уутруу намайг дагуулж яваа. Би нөгөө чанаа ачаад. За. Ачаад. Зам уутруу дагуулж авчаад. Хилээр гавдаг. Яг сар шинийн үед нөгөө хятад даргамартаа чон бэлгэлдэг. Мод бэлгэсэн. Ийм нөгөө хаттын авилга хэлсэн мандж ирсэн үе. Аа. Тэгэл яг тэр үед за одоо л очиж гаргана гээл. Аваацсуу. Тэгсэн чинь аваацсан. Манай нэг талигач болсон нэг найз маань жарис оролцдог найз маань тэр зам өдөр гэсэн тулгаачи зам өдөр чам харах гэж ирж байгаа юм. Ямар сайхан гар вэ? Чи барыг радиогоор зарах хөчлөө шүү дээ. Радиогоор зарчихсан шүү дээ. Юу гэсэн чи юу яриад байгаа юм бэ? Чи зам өдөр хүн бол толготой болон гарч яхаж 28 их хийж чи зам шиг хийдэг юм баах. Нөгөө нөгөө чи наа гаргаж ирэх үгээс боон чигээд. За. Хоппер гэдэг нөгөө будааны юм намхан боон байдаг. Тэр дээрээ зайтай байдаг байхгүй. Аа. Тэр зайр үхгийгэл 2 3-ыг боонод ингэж бүр тэр нарийн
зам руу татж гаргаж зогсоож байгаад ачиж байгаа сайхан баригдтив да сагтаа. Тэгээд одоо тухайн үедээ тэгээд ямар ял шийтгэл авч ийсэн? Ямар тухайн үедээ би яг шүүхэр орох юм бол баг юу байсан л да. Нөгөө чонч өөрөө хориотой биш байсан болохоор арай гайгүй. Тэр нь бол Пантер Бантын 8 гэдгээрээ 4-5 жилийн биш 2.6-аас 5 жил 2 сарын хорих ял. Тэгэхээр би нэг сар гарган хоригдоод бүр 3-4 сар шүүхээр яваад нэг 10 гаруй сая төгрөгөөр торгуулал тгээс алж ирсэн. Йоо, тэгээд нөгөө 1600 чонч нь бас худалдаж авсан шүү дээ. Тэ тийм. Энэ бол хайж байгаа юм чи. Яна. Тэр зарим нөгөө гайлын юм дотор муудаад нөгөөт их авах юм байхгүй. Ээ. Өөрөө очиж устдаг. Би устдахгүй гэж ухтаагаад. Тэ кино шиг юм болж исэн мэн тий. Кино цааш юм болсон. Тийм байна, тийм байна. За. 200 сая төгрөгөөр л шатчихсан. Бас 200 сая төгрөг тий 2000 мөнгө их мөнгө байсан. Оо, тэлгүй яг тэлгүй яг. Өстө амар том шатсан байна. Яалтчихо. За. Дахиж хөйл ус нэмээ хийж болохгүй байна. За. Холбогдсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, ястай амар зөргөттэй амар түүхэн л гэж байна. За, манай шоуд эфириотас 7777-3883 хэрэг та гадаадас холбогдохыг хүсвэл 7777-8830 8 хийгээд шатаж явлаа гэдэс дээр ярилцаж байгаа. 8994-тэй дугаартаа сонсогдсон холбогдлоо. 8994. Энджил радио? Бэно? Сэмэно, утримин. Сэмэно, та сайн нэвтрүүлэг холбогдлоо. За, таныг сонсож байна. За, би одоо 21-т охгүй байв. Тэгээд одоогоос яг 10-р жилийн өмнө зах дээр мөстө кола өнөртөх цагтай байлаа. А 11 настай багтаа юу? Тий, ер нь 10 настай байсан хоош. Тэгээд нэг замын цагт нар ч зандан гол руу өнөртөх царсан хүмүүстэй өнөсөж хорааж авдаг гэсэхгүй. А за. Хатааны савих бултад зарна. Амар аад явталтай. Аха. Тэгээд тухайн үед бид нар ч өнөртөлч 5-400-аар тэр үед дөнгөж хаад зарж чахад 400-аар аваад тэр 2000-аар зардаг байсан. Тий, 2000-аар авч ирсэн. Спорт төгсгөөд өнөртөлч 500-аар аваад бид нар 3000-аар зардаг гэсэхгүй. Аха. За. Зуцаа. Аха. Тэгээд яг бүх хөлх өнөртөлчтэй яг тэгээд хөөхт юм болохоор хүмүүс хөөд бол авчна. Аха. Тэгжээж хаад нэг өдөр аа гоё. Машинта ахчих хоёр ирээд өнөртөлч асуудаг тохой 120 мянгатай зардаг байлаа. Намдаас болоод. Эхлээд мууга мэдхгүй. Энэ миний зам, энэ чиний зам гэж задааны үдэ хийдэг гэсэн. Аа за, бас. За. Аа, жидүү чи юу вэ? Наны зам дээр зарах юм бол бүгд чи хаалсан шүү гэж би тэр биний гаш тар хөөж цугаал алдаг байл. Зөвөр хаан там руу яв гэж. Тэгээ нэг өдөр 120 мянгатай зараад тэр цаг тийм 2 жил мөс болсон байсан юм аа. Өвөл. За. Аймаг ах машинта ахчих хоёр ирээд өнөртөлч үзээ мэддэг байл. Ногаас та. Аа. За хата өөрөд уулзуур хараад Бараш ха тогцохаа гэж араас нь гүйсэн. Тэ тэр миний баг 30 жил өнөртөлч аваад хэвчээ. Ямар аамир юм тий. Тэгээд тэр одоо хайснуу хэрэгсэнүү мэдтгөө. Тэгээд цагдаа нар нь бас өнөртөлч хурааж аа. Нүгэл зарим нь хөөрхөн гоё цагдаа нар бас хүний бас ингэ ойлгодог. Цагдаа нар гарч ирж байгаа шүү дээ. Захтай нэг ганц өнөртөлч шүү. Тэгээд машин тэгээд болгоомжтой зармар гэл. Айгуу гоё юм гэл. Тэгээд ер нь нэг хаалт явагдалтай байсан шүү дээ. Би зэн ноо Тэгээд нэмээд бүтгүүцэн төөхөд ер нь ховор дандаа оолдог. Бид нар чи 10000 төгрөнд өнөртүүлэгч аваад тэрийгэ баг нэг 70-80 намдрыг болгочих дуутай байсан. Аа. Зөв. Тэгээд ногоолж зардаг. Тийм байх, сайн л хийдэг байсан юм байна. За, ер нь бас яаж ч бодсон 500-аар авсан юм аа 30000-аар зарагдчих чинь бүр хэд ногоолчихж штэ угаасаа. Тий, хэд ногоолж юм. Мөстэй 100 болохоор мөстэй кола зарна. Тэнгүүд дараа оронгод нөөс тэрүүнд мөсөнд ингээд ерөнхийдөө мөстэй кола ч нөгөө халуун мөсн халиад гэхээр ус олцдог байхгүй. Тэгээд сахар тос олцсон. Аа. Тэнгүүд шатаж эхэлж байгаа юм чи. За, мөсний хайлгаас өнгөс зарах хэвчээ. Хүмүүс халуун аван. Тохооч нийт төмний кола ч нэг 7-8 аяг. Хуваадаг гэсэн чи. Мөстэй аа мөсийнхэр бараг 15 бол. Мөсний аа гоо ингээд чи таарах чинь бараг 10 аяарч болчдөг байлгүй. Тэгээд тохооч мөстэй кола ч 1500-аар. Тэгээд жоохон мөсний халиад ингэ бол 1000-аар авахаа гэл. Тэгээд орныг зарах юм бол бүр л амдруулаад Яг нэг том их том 1200-аар өгөн. Аа. Тэгсээр бол манайх нэг аймаг гоо зурагт авчиж ирлээ. Бүр манайх ч бүр дөрвөлжин хуучны дөрвөлжин том шарфын зурагтай байлаа шүү дээ. Одоо 2016 онд нийтийн барилгын амжилт гэсэн бацаа. Тэгээл ээжтэй хамт галын ор мөстө кол амжилт зараад
тухайч нэг цайхаран дүрэг болсон юм аа. Хоёр өдрийн дотор цэвэр ашиг штэ. Аа. Бүгэн баяр гац замч. Тэгэл стаминий өгчөд зурагт таа. Амар гоё скафортын тийм гоё зурагт авч ирсэн. Аа. Гүн бүтгүүлч нөх баг байхгүй дээ. Ер нь дээл 8 жоох хаттай л гэж. Тэр нэг хоёр гоё машинтай ахыгч хоёр л 30-аас ихэг өнөртүүлэгч чинь авч явсныг эс тооцвол тий. Оо, тэрнээс ойтойгоо зөндөө тэгэл зарим нэгэл замын голоос гараад чинь зарим нэгэл хямдруулаад өгөөч чинь зарим нэг өвөлийн үүдэнд бол тэгэл ахаа ихтэй ганцыг аваад орлого оруулчихдаг хөөгөл цонхын төвшөд өвчсөн чинь надад гэдэг шүү. Өөр өөрө 11 12 хүртэл өнөлтөд цаа зарчаал өвсийн эдэр өвсийн үүдэн 120-аас ганцхан алхаад явчихдаг надад байгаа байгаа. Тэр юу одоо гэж таарахгүй шүү дээ. Дурсамжтай юм сургасан мэдүүлсэн тэгэл ойл гэдэг шүү. Зөв зөв. За холбогцсон баярлаа. Баярлалаа, өдөр сайхан өнгөрүүлээрэ. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэ, баярлалаа. За, одоо бидний үед бол ундаа зардаг, зайрмаг зардаг байсан. За, одоо ингээд арай жаахан наашлаад орчин үеэр ороод ирэхээр яг энэ мөстөө коло өнөртүүлэгч зардаг хүүхдүүд. Тэ хүүхдүүдийн үед бол ийм нэмэ байсан. За, Тэмүүлэн Бат бол 10 жил байхдаа хар хоронгоос хулих навчин тамих аваад 10 нугал зардаг гэсэн нэ п базар байна ямар айхтар зар нугалт юм бэ те. За энэ үрээд 2024 оны 10 дугаар сарын 22-ны Мегмар гарагийн тасаны өнтрүүлэг радио 3 дугаар студиэс та ганцаараа биш гэсэн гайхалтай гоёроотойгоор шууд түрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Nescafe аваад Дубай аялах эрх хожоорой. Nescafe за мөн үндэстэн түүгээгч үндэсний бүтээгч 88 Films хамтран ажиллаа. Баярлалаа. Өргөлөл эрхэм сонсогчтой цаг бүрийнхэнд явдаг радио мэдээг үлээ авт сонсны дараа сонсдог урлаг нэвтрүүлгийн хашин хэн дугаарыг хүлээн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын эмжил радио 88.3.